За сайн сонор бүгд намралтай өдөр мэндий хүргэе. За бүгдээрээ гэр бүлтэйгээ сайхан амарч байгаа бах тийм үү. За өнөөдөр газ маркет апдейт хийцгээе. За нэг иймэрхүү мэдээнүүдийг ярихаар бэлдсэн байна. Тэт бол нэг амар бол мэдээнүүд бол байсангүй. Тэгээд ганц үрдэн дээр ялц. За тэрнээс өмнө мэдээгийнхаас өмнө биткойн гөр амар гой хэсэг дээрээ тулж ирчээд энэ нэг газ та бүхэндээ хуваалцаа дараа нь мэдээгээ ярьцгаая. За юу вэ гэхээр ингээд 4 цаг дээр за 1 цагийн кандлаар бол ер нь бол ингээд за бид түр энийг одоо ах ингээч цагуу дээр харах минут дээр харагддаг болч цай. За за биткойны бүгд л ингээд доош уналттай байгаа мэдэн тийм үү тренд бол доош байгаа. Тэгтээ ер нь бол ингээд нэг сэрэнд ороод харахад бол нэг иймэрхүү харагдчихээн. За энэчээс би юу хараад байна гэхээр ер нь бол биткойн нэг ингээд нэг сайд бай хөдөлгөөн хийцэн байгаа. За нэг сайд бай хөдөлгөөн орж ирж байгаа тий. За одоо хийгээс нэг яваа гарч ирээд. За ингээд нэг сайд бай хөдөлгөөн ороод ирчихсэн тийм үү? Тэгээд энэ дотор сайд бай хөдөлгөөн юу яадаг вэ гэхээр тэгэхээр сайд бай хөдөлгөөн бол ер нь бол одоо ханш энэ дотор ингэж явдгийг хэлдэг шүү дээ. За ер нь бол ингээд дээрээ тоочтой ороод тоочис одоо тэгэхээр энэ дээрээ хаяад тоочих магадлал бас бүрэн боломжтой байхгүй юу? За тэгээд нэг цаг дээр ингээд харбал бас нэг иймэрхүү ascending triangle гэдэг тий. Одоо юу гэдэг өсөлтийн гурвалжин гэдэг нэртэй юм батер нь бас үүссэн байна. Тэгээд энэ бол нэлээд шахагдж ирээ одоо ингээд задрахтаа бэлэн болсон байна. За тэгээд би болохоор энийг бол нэг дээшээ лонг бол харж байгаа. За лонг харж байгаа шалтгаан нь юу вэ гэхээр за түрүү 7 хоногт бол Nasdaq, S&P тэр манд бол янзын өсөж хаагдсан тий. За харцгаа бүдрүү 7 хоногийн кандлаар нь харъя. 7 хоногийн кандл гэдгсэн чинь өмнөх 7 хоногийн бүр ингээд бүр тий. Бүр ингээд бүр давсан кандл гарч ирсэн багхгүй юу? За энэ өөрөө за энийг ингэч тэгээ биткойныхыг харуул. Биткойныхыг харуул. Тэ одоохондоо бүр юм жижиг юм байна тийм үү? Ийм том. Ийм том. Nasdaq юм том багт юм жижиг юм байна. За энийг болохоор бүгд дээр нөгөө өмнөх миний марк бичлгүүд байгаа ш тэнд дунд болохоор decoupling гэж ярьдаг. Тэр мань үүссэн байна. За тэгтээ decoupling үүсээд яадаг вэ гэдгээр эцэсд ер нь бол бүр ийм том үүсэж байгаа ч гэсэн одоо Nasdaq нэм том үүсэж байгаа, Bitcoin нэм жижиг үүсэж байгаа бол ядаж нэг энэ том pattern чинь энэ том candle ядаж нэг тал хүртэл нь те явах бас бүрэн боломжтой байхгүй юу? Ер нь бол одоо энд ингэж шүү дээ. Одоо энд ингээд 1 2 3 1 2 3 окей, энэ дөрөвт их нар да дөрөвт candle ийм том үүсгээд Bitcoin-ийг яаж ингэж үүссэн мөртлөө маргааш нь те дараа 7 өнөخت нь ерөн л дээш ийм нүртл өсөөд босч унжорж ирсэн. За Nasdaq-ийн хувьд бол ер нь ийм bearish candle-аар хагцсан тийм ийм байдалтай байна. Тэгэхээр би ер нь нэг жоохон өсөлт бас орчих бүрэн боломжтой гэж хараад байна биткойныг. За тэгээд ер нь нэг өсөлт тал руугаа ер нь өсчих гэсэн ер нь энийг задрахаас өмнө одоо юу гэдэг яг задрахт нь арилжаанд орохоос илүүтэйгээр ер нь нэг одоо нэг ийм бас нэг энэ талтай жижигэн сайдээ үүсчихсэн. Энэ доороос нэг лонг бирж авт юм аск бол дахиад нь доош ороод ирвэл бүх энэ талаас нь гой лонг бирж авах төлөвлөгөөтэй байна. Тэгээд та бүхэн энийг хараа. За өөр нэг шалтгаан яаж харж байгаа гэхээр за гинт дэлгэц маань цагаан болсон дуушлаараа байна. Нүд нь бас нүдэн жоохон муу тий харамарч байгаа цагаан марахаар. За ингээд харахад 4 цагийн кандл шүү дээ. Биткойн ийм том чанал үсгэн унаж байгаа. Ийм том чанал үсгэн унаж байгаа. Тэгсэн чинь чаналын 50% буюу чаналын мидлайн дээр ингээд харуул энэ арта энэ спорт болсон. За энд ингээд таазуулсан таазуулсан сэтэлж гарч ирээд эндээ шал болж байгаа спорт авч байгаад тэгээд эндээс нэг хүсэлт орж байгаа буцаж унж очсон тийм үе чаналын мидлайн тийм энэ мидлайн харагч байгаас тийм мидлайны голоор унж орж ирээд доош унж орж ирээд одоо яг мидлайн дээр ирсэн байгаа. За окей. Энэ мидлайн дээр ирсэн тийм. За энийг барьж жоохон тод болгочихъя. За бүр ингээд тийм. Окей. За мидлайн дээр ирсэн гэсэн чинь нэг цаг дээр тавьж үзээд энэ дээрээс нь уналт энд нэг тренд лайн татаад үзэж байгаа байхгүй яг энэ одоо энэ оройнуудын холбоод ингээд тренд лайн татаад үзэхэд нөгөө түн яг одоо энэ бүс дээр ирсэн. Тэгэхээр яаж ингээд амар олон зүйлүүд ингээд гой давхцсан гой нэг тийм үг дээр ирсэн байна гэж харж байна миний хувьд. Тийм учраас одоо эндээсээ бас хөрхөн өсөлт орч бас энэ чендлийн дээшийн үрт бас харах бүрэн боломжтой байж болно те. Тэргээс нэг тэгээд ер нь би жоохон дээшээ харж гээд тэгээд бүр ингэ дээшээ шууд явчихгүй тодорхойлтоо. Тэгтээ ерөнхийдөө бол нэг гайгүй одоо үед энэчээс гарч ирээд нэг ядаж нэг явж ирээд ийшээ ч юм уу те. Нэг 23 4 хүртэл бас өсч ирж өсөх бүрэн боломжтой гэж харж шүү.
Эсвэл эндээсээ орж ирэх болч ундаг ч юм уу. За ямар ч тааж яг одоо л гэж ичих цагаар дээшээ тэр энэ бол дээшээ гэж харж байгаа. Тэгээд тэрний хашилтгаандыг бол тайлбарлачихлаа тий. За тэгээд батер нь бүр оролтой ямар хувь хийх гээд нүрт хилээд өрчлөө. За үнэхээр тэгээд энд ингээд одоо юу гэдэг юм энэ дээр харъя. За энд ингээд оролтой хийе юу. За байлаа энэ ингээд доош төрөлд ороод ирлээ. Окей. Үнэхээр энд нэг эхлээд шууд 90 удаа нөрөхгүй шүү дээ. Эхлээ харна. За окей энд ингээд саппорт авч чадчихна уу? Саппорт авч үзлээ. За окей энд төрөнг риск энтри хийгээд үзчихье те. Риск энтри хийгээд үзчих мэдээч стоп лосс багтай. За окей тэгээд ороод ирлээ. Авцсан. Явчвал дараа нь бүр энэ том батерын сэтрэх үед нэмэлт оролтоо нэмж болно. За тэгшин ч за бүр ингээд явхаа байли те. Одоо эндээс ингээд орж ирсэн ээ. Ийшээ орж ирээ те. Энд ингээд саппорт авч үзвэл энд нь ингээд лонг тавиад стоп лосс тавиад ингээд лонг харах боломжтой. Стоп лосс маш бага. За, ягаад ингээд риск энтри бариулах гэдэг юм гэхээр энийг маань ингээд амар хурдан switch нэг лонг switch, short switch гэдэг тэрийг хийж болдог байхгүй юу? Унаад ороод ирлээ, унлаа бүр энэ ороод ирлээ. Окей, энэ лонг би short гэсэн зөвлөлө short авдаг ч юм уу, тий? Тих бас боломжтой. Тэгж өрнөлж хийдэж шүү. Тэгээд стоп лосс маш бага. Тэгээд тайран ийм гой батарей нөөссөн харагдчихээн. Тэгээд та бүхэн маань өөрөө бас ингээд дагаж зураад ч юм уу сайн харж үзээрэй гэж хэлий. Аа, миний хувьд бол нэг одоо энэ гой жоохон снайпер интри бариад авчвал нэг иймэрхүү арилж байгаас барьж авч болох юм болоо гэсэн жоохон бодлоготой л байна. Тэгээд энэ маань яаж явах юм. Тэгэхин 7 хоног дараа 7 хоногос жоохон шийд гой 7 хоног болох юм шиг санагдаж байна. Гэтэ биткойн хувь жоохон өсөж өөхгүй байгаа нь үнэн л дээ. Өсөж өөхгүй ингээд зүгүүлдэгэл зүүнүүдүүлдэгэл магадгүй одоохондоо энэ тренд юу эвдээгүү тренд эргээгүү гэж харж байна. Бүр ингээд найдвартай зүйл талжинд орё гэж байгаа хүмүүс байгаа бол ингээрээ энэ доовыг эвдээд те одоо энэ өмнөх хайр хаяг эвдээд эвдэж гарч ирээд ингээд явахт нүүд нь орлжинд орт юм яа тийм те. За би бол өөрөө төлөвлөгөө танилцууллаа. За окей мэдээнд орцгоё. Аан дээр окей. За. За Alamanda Researcher гэдэг нэг компани байдаг байхгүй нэлээд том одоо юу гэдэг нь одоо институт гэх юм уу байгууллага. За энэ маань яадаг гэвэл энэ маань болохоор энэ уналт за Луна, Terra, Celsius, Ethereum эдрийг ингээд уналтанд ингээд одоо хэрэгтэн те танах ингээд баг юуг эдгээр одоо Bitcoin криптог уналтыг та нар авчлаа. Та нар одоо бүгдийн шортлоо гэдэг иймэрхүү юугаар иймэрхүү одоо хэрэгд хөтгдөд байгаа байхгүй юу? Тэгэхээр амар тийм юу муугаар биш л те. Одоо бүр шүүх мөхөр биш юм бол олон хүмүүс танахыг яачлаа шүү дээ. Танах баг ингээд хийчихэж байгаа юм биш үү? Тэр л амар яриад байгаа л да. За, тэгээд энэ маань яаж ингэж гэхээр яг оо бид нар болохоор өөрсдөө энэ байгууллага нь өөрсдөө болохоор бид нар биш ээ. Бид нар биш гэдэг мэддэгдээд байгаа л да. Гэхдээ яг оо тэр унгаас үгүй нь яг чухал биш. Хамгийн гол нь энэ компани яаж ингэж гэсэн чинь энэ компани сүүлийн 2-7 хоног, сүүлийн 7 хоног ингээд Binance FTX руу маш их хэмжээний USDT-г явуулж байгаа байхгүй юу? Маш их хэмжээний. За, ойролцоогоор 3 биллионс нь тэгээд 3 биллион орчим USDT-г оруулсан. За, тэгээд тэрүүгээрээ ингээд бас ингээд position авах гэж байгаа. Харагч байгаа. За, тэгээд бүр ингээд биткойны худалдаж авах үгүй нь бол тоонд хэлж мэдэхгүй. Ер нь бол энэ цаашдын хөдөлгөөний тий одоо ингээд нэг юм шиг ирэх юм уу ч гэдэг нэг жоохон лонг дараад өчөд ингээд авчдаг ч юм уу. Ийм цаашдын зах зээлийн хөдөлгөөнийг одоо ингээд жоохон удирдах гэх юм уу. Тэгээ нэг жоохон хөдөлгөх маягаар хийх гэж байгаа харагдсан. Тэгээд одоохондоо бол бүр амар ийм coin, team coin авсан гэж одоохондоо мэдээлэл гараагүй байгаа шүү. Тэгээд иймэрхүү басан сонирхолтой мэдээлэл гарсан Alamanda Research руу гээд нэг том байгуулга те. За окей. Тэгээд нэг гой зүйл нь юу вэ гэхээр одоо сүүлийн нэг energy үнэ шүү дээ. Energy одоо юу гэдэг бензин, oil, US oil те. За US oil-ыг хана. US oil. За US oil-ын үн бол нэлээд унжин аа. US oil-ын нэлээд унжин те. US oil-ын үн нэлээд унжин. За энэ маань юу гэж ийн гэхээр энэ маань болохоор нөгөө нэг инфляци ер нь одоо яг хо төрөө сард нөө хэрэглэж индекс амар илүү гараад инфляци 86 та гараад ингээл явсан л доо. Гэхдээ энэ energy үн маань унжин гэдэг нь ер нь бол инфляциг бас барих боломжтой нөө. Инфляци тогтох боломжтой гэдэг зүйлийг хэлтгэж байгаа байхгүй юу. За энийг бүгдээрээ бүр сайн мэдхийн тулд 7 сарын 13-нд CPI маань гарна. CPI-ийн
Одоо энэ удаа 8.6 гарах уу, 8.1 гарах нь тэр үед одоо хэч мэдхгүй. Ер нь бол өмнөх сараас бага гар бол да мөнгөний хат мөнгөний бодлогын хүүг одоо их юм хүү итэр гэл ингээл маш том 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 зүйлүүд маань ер нь бол 3 сарын одоо юу тий 7 сарын 13-ны югаар юм эрхлэгчийн индексээр бас сайн мэдэгдэх боломжтой байна шүү гэж хэлээ. Тийм учраас та бүхэн тэр мэдээг заавал чек хийгээрэй. Тэгээд ер нь бол одоо ойлын үн нэлен гайгүй унаад ирж байна. Энэ маань бас сайн мэдээ гэсэн үг шүү. Тэгээд тийм байна. За тэгээд өнгөрсөн 7 хоног ер нь өчтөр хагасан 5-т хагасанд бол альткойнод нэлен сайн өслөө. Тэгээд би ер нь өсөлт ийм байж авч чадсангүй. Тэгээд нэлен биткойн дээр нэлен төвлөрч байгаа альткойнод бас харж чадсангүй. Тэгээд гадар дотор жоох ажилтаа явж байгаад ер нь бол нэлен өслөө шүү дээ. За санд гэхэд өнөөдөр хэд 24 өсөж чинь тэ. За биш я сандгийн ап коин. За тэгээд санд коин мөн ер нь бол коинууд альткойнод бас нэлен хөрхөн өсөөд байна. Тэгэхээр та бүхэн заавал биткойн аа ингэж чеклчээд окей за биткойн дэше явж магадгүй юм байна гэд альткойн дээр бас лонг гэж бас бүрэн боломжтой шүү. Тэгээ би эндээс өчтөр харж байгаа за окей нэг 5 дахь өдөр амж яваад эндээс нэг хэсэг лонг хий гэсэн боловч тэгээд аа наан яа төчлөө тэгэхээр одоо өдөр нэгэнд өнгөрсөн. Тэгэхээр бас альткойнуудаа чеклээд зураг мөргийн зураа технологи хийгээд яваарай. Тэгээд мэдээж манайхан тэгээд Discord group-тэй маш ихтэй байгаарэ гэж хэлээ. Тэгээд ер нь бол боцож хүмүүс нэлийн ихтэй болж байгаа тий. Тэгээд та бүхэн залткойныхоо өөр хоёсын шинжилгээнүүдэд алткойн өрөөнд оруулаад аа тэгээд яваарэ гэж хэлээ. Окей. Зия тийм байна. За тийм ээ өнөөдөр бол нэг тийм. Аа тэгээд Solana-гийн хувьд би нөгөө дээр зүйлд fundamental analysis-аараа Solana дээр ер нь жоохон муу мэдээ байна гэж хэлсэн шттэ. За Solana-гийн хувьд яаж ингэ гэхээр Solana бас смартфоныг гаргана гэсэн. За энэ the wise Solana is going to be on mobile гэдэг. Solana 23 оны нэг ихний үйлрэлд смартфон буюу одоо Solana-гийн өөрийн гаргаж байгаа тийм смартфоныг гаргах гэж байгаа юм билээ шүү. Энэ бас нэлээд сонирхолтой санагдсан криптогийн анхны баг смартфон юм аа шин тий. За тэгээд Solana нар бас нэг ийм гоё мэдээлэл гаргасан байлээ шүү. Тэгээд зя тийм байна. Тэгээд өнөөдрийн маркет апдейт энэ үед өндөрлцгөө. Тэгээд манайхаа энэ биткойны хөдөлгөөнийг сайн чек хийгээ гэж хэлээ да. Окей. Тэгээд та бүхэндээ амралт өдрөө сайхан өнгөрүүлээд шинэ 7 өдрийг тэгээд сайхан эхлүүлээрэ. Баярлаа. Баяр таа.